бүү гэдгээ бас гэртээ олцсон байх ёстой. За тэгээ үүнийхэн дагуу яах вэ гэхээр виза бүтээхэд хэд хэдэн аргуудаа хідүүлээ өнөөдөр танилцах болно. За сургалтынхаа эхний одоо үед юу хийх вэ гэхээр хідүүлээ. Одоо санаагаа хэрхэн одоо цохол болгож хувирах вэ гэдэг сургалтыг үзнэ. За тэгэхээр энэ сургалт маань болохоор таны бас хүссэн хүлээсэн зүйл байдаг. За тэгэхээр та бүхэндээ мэдээж хэрэг чухал байх үднээс би гарын авлага бэлдсэн байгаа. За тэгэхээр хідүүлээ өнөөдрөөс эхлээд ямар ч зүйлийг хийсэн бичиж тэмдэглэх, хүснэгтлэх, одоо цохол болгон хувиргах, одоо сурах хэрэгтэй байх нэ. За энийг болохоор скрипт гэж хэлдэг. За дижитал маркетинг те дижитал орчинд болохоор яг үг гэхээр видео контентийг бүтээх гээд эхлээд явж байхдаа эхлээд бид нар санаагаа олно. Санаагаа олохын тулд ямар нэр өгөх ёстой юм? Ямар нэр өгөхийгээ яаж олох вэ гэхээр танд түн өмнө санаанууд байдаг те. Тэр санаануудаа бид нар хайлтын системдэр одоо Google-ийн хайлтын систем, YouTube гэж те маш олон сувгууд дээр та өгөх гэж байгаа нэрээ бичээд үзэхэд таны тэр хийх гэж байгаа контентийн дагуух одоо цохиолын дагуух нэрүүд чинь одоо гарч ирээд маш олон янзаараа гарч ирж байгаа юм бол ард нь өгөгдөл өгөөд хайгаад ах юм бол тэр нэрнүүд гарч ирж л ах юм бол та тэр контентийг барьж авах нь зүгөө. Хэрвээ таны нэр чинь одоо ямар ч хайлтын системд гарч ирэхгүй байгаад ах юм бол тэр тим талар хүмүүс сонирхтгүй гэдгийг бол өмнөх хичээлдэр үздэн байгаа. За тэгэхээр нэгэнт санаагаа олцсон байгаа бол хідүүлээ одоо энэ санаагаа хэрхэн зохиол болгон хувирах вэ гэж байна шүү дээ тий. Тэгэхээр та өөрийнхөө бодлыг төгс гүйцэтгэн одоо үзэгчдэд хүргэх боломжийг одоо олгох хамгийн сайн санаагаа яг үгээр скрипт болгон хувиргах хэрэгтэй. Хамгийн сайн санаагаа гэсэн үг шүү. За тэгээд санаагаа кодлсныхаа дараа бид нар яах вэ гэхээр энэ санаануудынхаа газрын зургийг үүсгэж эхлэн гэсэн. Газрын зураг одоо санааны газрын зураг, хэрэглэгчийн газрын зураг гэдэг ингээд маш одон дижитал маркетинг хэрэгэлдэг өгнүүд байна. Тэгэхээр тэр олон санаануудыг та яах вэ гэхээр одоо хүсснээрээ одоо өрнө гэсэн үг. Альчанаас аль санаанаас юу ургах юм? Тэр санаанаас юу ургаж гарах юм гэдэг зүйлүүдээ гаргаж ирнэ гэсэн. Тэгээ бүх хүссэн элементүүд болон одоо вижн дээр нарийн ширийн зүйл нэмхийг одоо бид нар яг уу гэхээр одоо дараа дараагийнхаа зүйлдер тайлбарлаж өгнө гэсэн. За ингээд та энэ одоо скриптээ бичгийн өмнө бас танд бас сануулж хэлэхэд те өөрийнхөө санаантай холбоотой ямар нэгэн зүйл контент бүтээх гэж бэлдсэн байгаа шүү дээ. Яг тийм төстөө ижил судалгаануудыг хийж эхлэн гэсэн те би түрүүний хичээл дээрсэн. За тэгэхээр вичаг үзэж болно, хүмүүсийн бичсэн нийтлүүдийг уншиж болно, блогийг унших те. За тэгэд илүү их мэдээллийг нэмж чадах юм хүмүүстэй одоо харилцах замаар сэдвийнхээ талаар илүү гүн гүнзгий одоо мэдэрч дурлаж шумбаж те. Одоо видеонд одоо илүү олон төрлийн видео одоо цуврал маягаар хийх санаануудыг та бүхэн мэнь гаргана гэсэн үг байна. За тэгэхээр юуны түрүүнд болохоор яах вэ гэхээр санааг бид нар одоо гаргахын төлөө энэ миний энэ гаргасан загварыг та бүхэн хараад эхний удаад алхамуд гэж бичсэн байгаа эхэндээ те алхамуд дээр юу юу хийж болох юм хэдэн алхамтай үйлдэл хийх юм бэ гэдгийг зүйлийг гаргана. За тэгэхээр мэдээж хэрэг та контент бүтээх гэж санаануудаа гаргацсан. За тэгэхэд явж исэн чи яаж исэн гэдгээр тэгэхээр гинти одоо шууд лайваар контентэ бүтээх юм уу эсвэл бичлэг хийгээ бичлэг хийсэн зүйлээ эдитлээд хүмүүст үзүүлэх юм уу аль нь танд одоо цохимжтой байгаа вэ гэдэг хит хитэн зүйлүүд байдаг. За тэгэхээр та энэ хүснэгтийг гаргаад энэ дээрээ эхлээд хийдүүлээ ярилцаад явна. За жишээлбэл би 3 алхамтай 1 2 3 гэсэн алхамтай одоо бичлэгийг хийгээд хүмүүст түгээхээр шийдсэн гэж бодъё л доо. За тэгхийн бол миний хийх үйлдэлүүд юу байсан бэ гэх тэгэхээр за одоо эхний удаад нь би те тухайн бүтээгдэхүүнийхээ одоо баглаа бодлыг задалж ингэж харуулна. За би энийг төлөвлөх нь вэ те. За би одоо юуч та нарын хувьд одоо миний энэ бичиж байгаа зүйл юуч хийж болно? Та нарын хувьд бодож байгаа санаж байгаа зүйл чинь одоо ямар байх уу гэдгийг энэ дээр төсөөлөд гаргаж ирнэ гэсэн. За тэгэхээр хідүүлээ дахиад ярилцаад явъя. За би болохоор энэ дээр юу гингэж бодсон бэ гэхээр за гоо сайхны нэг бүтээгдэхүүн тайлбарлах гэж байгаа гэж бодъё тийм би хүмүүст түүнийгээ таниулах гэж байгаа гэж бодох юм бол эхний удаа би сошиалд гарч ирэхдээ
гурван алхамаар ямар ч юм хүмүүстэй юм үйлдэл хий гэдгийг эхлээд төлөвлөх ёстой ах нь штэ. За дараагийнх нь болохоор нөгөө сав баглаа бодлоо задлаад ингээд харуулахдаа би нэхэн дараа түрхэж өөрийнхөө одоо нүүрэн дээр юм уу гарын дээр түрхэж харуулнаа гэсэн юм хийх үйлдэлүүд дээрээ би биччихье те. За дараагийнх нь болохоор би үр дүнгийн туршиж үзүүлэх хэрэгтэй байна гэд. За би юу хийх вэ гэдгээ вижн дээрээ юу хийх вэ гэдэг үйлдэлээ бичиж байгаа. За магадгүй та сургалтын одоо видео хийх гэж байгаа болвол эхлээд юу хийх вэ гэдгээ бас яг муу ялгаагүй энэ хүснэгтийн дагуу ингээд бодоод төлөвлөд хийх үйлдэлээ биччихин гэсэн. За тэгвэл дараагаар нь яах вэ гэхээр хийх үйлдэлүүдийнхээ араас нь бид нар ямар үг текстүүдийг ашиглах вэ гэдгийг бас санаагаа гаргаж үчинь. За би тэгвэл баглаа бодлыг задлаад одоо харуулж явахдаа юу ярих вэ? Ямар текст бэлдэх вэ гэдгээ арын хүсэгт нь байрлуулж өгнө. За тэгэхээр би энэ дээр болохоор мэдээч хэрэг ингээд хөнгөөл бичиж байгаа тий. Та нарт бол энийг дэлгэрүүлээд бичээрэй заа юу. Дэлгэрүүлж бичих тусмаа та түүнээсээ маш олон гой санаа. За тэгээд түүний үр дүнг олж харах боломжууд ч бүрдчихэд гэсэн. За тэгэхээр би баглаа бодлоо задлаж байхдаа мэдлэн хүмүүстэй мэдлээд за сайн байцгаана уу гэд гой мэдлээд тэгээд бүтээгт хүүнээ задлаж байхдаа яг үхэр сэтгэл хөдлөл эмоци гаргаараа гэд энэ дээрээ бичсэн байна те. Тэгэхээр би яг тэр сав баглаа бодлыг ингээд задлаж байхдаа яг та нартаа ингээд үзэж байгаа хэрэглэгчтэйгээ ингээд зэрэг яг задлаж байгаа учраас миний сэтгэлийн догтлол те нүүрний хувирал тэгээд тэвнийг хүлээж авч байгаа гой эмоциудыг би гаргаж өгөх юм байна гэдгээ текстнийхээ үйлдэл дээр би харуулна гэж оруулж өгсөн байна. За тэгвэл түрхэж харуулна гэд гэдгийнхээ ард би юу одоо түрхэж харуулж байхдаа би ямар текстүүдийг хийх вэ ярих вэ гэдэг дээр болохоор би өөрт яг ийм төрж байгаа мэдрэмжүүдийг би хуваалцах хэрэгтэй юм байна гэд те яг тухайн үедээ яг ингээд түрхсэн чинь миний нүүрэнд ингээд ямар ингээд мэдрэмж төрсөн хүүтэн байсан юм уу зөөлөн байсан юм уу халуун байсан юм уу те хорсон юм уу ямар байсныгаа би яг боттоор нь харуулна гэсэн. За ингээд дараагийнхан зүйл нь юу гэхээр арьс арчилгааныхаа талаар би зөвлөгөө өгөх хэрэгтэй. Үр дүнгийн одоо туршиж үзүүлээд те мэдээж хэрэг нэг гарын дээрээ түрхэд нөгөө гарын дээрээ түрхэх байх юм бол хоёр гарын дээрээ одоо ялгааг нь харуулад түүн дээрээ би ялгаагаа харуулж байхдаа тодорхой хэмжээний арьс арчилгааны талаар би зөвлөгөө өгье гэд. За ингээд та бүхэн минь харж байгаа бол би тэ видеогоо эхлүүлэхийн өмнө скрипт гэдэг зүйлийг яаж хийх үү гэдэг гурван алхамтаар тэ богино хэмжээнд бол ингэж гарах юм байна гэд. За тэгэхээр манайхан өөрсдийнх нь хийх гэж байгаа видео, за өөрсдийнх нь хийх гэж байгаа контентын төлөвлөгөөгөө гаргахтаа бас иймэрхүү дараадлаар гаргавал та нарт мань илүү хялбар байдаг. За тэгвэл дараагийн хүснэг тарагдаж байна. Санаа, танилцуулга, агуулга гэ тээ. За тэгээд үүн дээрээ би болохоор бас нэг жишээ олгоод харуулцгаая та бүндээ тээ. За тэгэхээр миний санаа болохоор анханасаа юу байсан бэ гэхээр би за зуны уйлрал одоо болсон энэ уйлралд хүмүүс ямар асуудал тулгардаг вэ гэдэг дээр миний санаа одоо гарч ирэх ёстой юм байна гэж ойлгоод за тэгин гүтлээ яах вэ гэхээр би 100 хүмүүс борлдог те нар салхинд яваад борлдог учраас би үн дээрээ те зуны одоо уйлралд арьсыг цайруулах үйлчилгээг одоо хүмүүст илүү мэдрүүлэх те энэ цайруулах үйлчилгээ хэрэгснээр хүмүүс 100 заавал борлохгүй юм байна ач гэдэг юм уу те ийм зүйлээр би ингээ санаагаа гаргасан байх нэ те. За тэгвэл би танилцуулга хэсэг дээрээ юу явуулах уу гэхээр одоо цаг үедээ тохирсон танилцуулгыг би бэлэн гэд эндээ гаргасан байна. За тэгэхээр үүнийг та бүхэн яах уу гэхээр танилцуулга тодорхой хэмжээнд тодорхой бичиж өгнө. За дараагийнх нь болохоор яах уу гэхээр одоо агуулга буюу контент юм байна. Агуулга байх нь шүү дээ тий. Тэгэхээр би энэ дээр агуулга дээр юу бичсэн бэ гэхээр цагаан өнгийг сэргээгч маскыг би бусдад таниулах ёстой байна. Би ингээд эхлээд борлуулалт хий гэж бодоогүй. Би эхлээд зүгээр таниулах ёстой байна гэдэг зүйл дээр миний одоо контентын агуулга ингээд явагдана. Тэгэхээр би одоо видео контентоо бүтээж байхдаа хизээч шууд борлуулах үйлдэлийг хийхгүй хүмүүст ингээд энэ нь ямар гоё давуу талтай юм. Яаж гоё хүний арьсны өнгийг сэргээж байгаа. Миний арьс яаж юм гоё зөөлөн болж байгаа юм те. Энэ зүйлийг би таниулах ёстой юм байна гэдгээрээ миний агуулга ингээд гарч ирнэ гэсэн. За үүн дээрээ тулгуурлаад таны санааны чинь гол
зорилгуудыг бид нар ингээд авцсан бол таны санааны чинь алсын хараа нь юу юм? Танилцуулгын чинь алсын хараа нь юу юм? Агуулганы чинь алсын хараа юу юм бэ гэдэг зүйлээ том зураглаар нь хідүүлээ бас гаргаж үзэх хэрэгтэй. Энэ том зураглал нь таны одоо ирээдүйн одоо болох зүйлээ юу байгаа? Үр дүн байх ёстой тийм ээ? За За тэгвэл хідүүлээ алсын харан дээрээ би болохоор юу гэж оруулах нь бэ гэдгээр за улирал бүрд тохирсон маскуудыг би хэрэглүүлэх хэрэгтэй юм байна. За эхний удаад нь болохоор би яах вэ гэхээр маскыг би ганцхан зуны улиралд тохируулад би анх удаагаа би контентоо бүтээж байгаа учраас яг тэр тухайн улиралдаа цаг хугацаанд нь тохируулад энэ маскны үйлчилгээг мэдрүүлэх, таниулах зорилготой гарсан бол миний алсын хараа маань болохоор юу ийсэн бэ гэхээр би улирал болгонд тохирсон одоо арьсанд нь тохирсон тэр тухайн цаг мөчид улиралд хүмүүс ямар маск хэрэглэх ёстой юм бэ гэдэг зүйлийг би ар араас нь гаргаж ирэх ёстой юм байна гэдэг нь миний алсын хараа болж хувирж байгаа юм тийм ээ. За дараагийнх нь танилцуулга нь болохоор юу байсан бэ гэхээр бүх насны хүмүүсийн арьсын асуудлыг шийдэх зорилготой юм байна. Миний алсын хараа бол ер нь ийм байх юм байна. Би яг тухайн цаг үедээ тохирсон жижиг жижиг танилцуулгуудыг хийж байгаа ч гэсэн миний одоо хийж байгаа зүйлийн алсын хараа нь одоо бүх насны хүмүүсийн арьсны асуудлыг шийдэх боломжтой юм байна гэдгээ олж харсан байх нь шүү дээ, тийм ээ. За тэгвэл миний одоо агуулгын одоо юу нэ? Алсын хараа нь юу байсан бэ гэхээр том зураглаар юу гэхээр би энэ дээр нэг юм бичсэн байгаа тийм. Гой арьс бол бүсгүүчүүдийн хайрын нууц. Аа тийм яг за нэг иймэрхүү маягаар. За энэ болохоор би зөвхөн та бүхэндээ жишээ олгож харуулж байгаа зүйл тийм. За тэгэхээр та нар маань болохоор яг уу гэхээр миний одоо энэ зүйлийг хараад үүн дээрээ тулгуурлаад яг ямар контент бүтээх гэж байгаа гэдгээ эхлээд ихний удаагийн хичээл дээр бид нар үзсэн эхлээд санаагаа олно. Санаагаа олсны дараагаар таны санаа чинь хайлтын систем дээр хэр тохиргоон дээр бүрдэж ийн хүмүүс яг таны тэр хийх гээд байгаа зүйлийг хүсдэг юм бэ нү хайдаг юм бэ нү гэдэг зүйлүүдийг олно тий. За тэгээд дараагийн удаад нь болохоор бид нар яах вэ гэхээр контентын бүтээхэд бол одоо контент буюу видео контентыг бүтээхэд хит хитэн аргачлалуудыг ингээд хийж сурах ёстой гэдэг. Эхнийх нь болохоор бид нэр ихлэ цохоолоо бичих ёстой байх нь шүү дээ, тэ. Тэгээд цохоолоо бичсний дараагаар яг кино бүтээж байгаа юм шиг гэсэн үг байхгүй юу хариуда. Яг одоо жишээлбэл чи одоо энэ дээр бол би ингээд нэг гоо сайхны одоо брендийг үүсгэж байгаа юм хтэй байлаа гэж бодох юм бодоод би ингээд те бүр эхнээс нь ингээд эрт үртийн цагт ингээд нэгэн эмхтэй байжээ те энэ эмхтэй ингээд юу хүсдэг байсан бэ гэхээр ингээд одоо те арьсных нь асуудал нь айгүй хэцүү байсан учраас арьсныхаа асуудлыг шийдэхин тулд янз бүрийн гоо сайхны бүтээгдэхүүн хэрэгэлдэг байжээ. А тэгээд энэ гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг хэрэгэлж явж байгаад тэрээр өөрийнх нь арьсанд тохирсон маш сайхан гоо сайхны бүтээгдэхүүнийг лоод тэгээд энийгээ шийдэд өөрийнхөө арьсны асуудлыг шийдэж гинэ. За тэгээд үүн дээрээ тулгуурлаад бүсгүй мэн өөрийнхөө асуудлыг шийдэж чадсан юм чинь бусдад бас яг ийм асуудал тулгарж байгаа хүмүүс зариулаад те яг ингээд таны арьсыг шийдэх боломж энд байгаа юм шүү гэдгийг би ийе таниулаад хин нэгэнхний асуудлыг шийдэж өгөх юм надад хэрэгтэй юм байна те би ингээд бусдад туслах ёстой юм байна гэдэг үүднээс ингээд энэ зүйлийг бодож олоод тэгээ үүнийг ингээд контент болгоод тэгээд нөгөө бүтээгдэхүүнээ ингээд таниулаад хэрэглүүлээд сурталчлаад за ингэсний хаан дараагаар яах вэ гэхээр аяанда борлуулалт гэдэг зүйл маань гарч ирнэ. Тэгэхээр хизээч одоо контент бүтээж байгаа хүмүүс маань эхлээд амар ашиг олно. Би шууд ингээд мөнгө олно гэж ингэж явах юм бол бүтдэггүй шүү дээ, тэ. Ягд гэвэл таны нөгөө харж байгаа зүйл чинь масс руу чиглээгүй, бусдыг хайрлаагүй, бусдад сайхан сэтгэлээр туслая гэсэн бодол байгаагүй. Зөвхөн өөрийнхөө төлөө би тэ гэдэг би мөнгө л олмоор байна. Би ингэж л амьдрах хэвээр би энийг ингээ юу ч хамаагүй бусдад өгчээ, тэ. Одоо юу гэдэг юм өөрөө болохоор гоё нь хэрэглээд бусдад болохоор хямдхан бүтээгдэхүүнийн өндөр үнээр зарыч гэдэг юм уу те. Тэгээ иймэрхүү ахархан бодлууд одоо ол явха болсон гэсэн үг баггүй юу. Тийм учраас та нар минь бүр ингээ үнэхэрийн гоё ингээ цохиолоор бичээд чи өнөөдөр яг энэ видео контентыг хийхээс өмнө ямар үлгэр цохиох юм те, ямар түүх цохиох юм, тэр түүх чинь чиний амьдралд хідэн хувьд нь билэгцээ. Эсвэл бол чи ойр татныхаа эргэн тойрныхаа хүмүүс болсон зүйл дээр тулгуурлаад туршлага хуримтлуулаад үний хийх гэж байгаа юм уу? Тэ?
За тэгэхээр бид нар нөгөө нэг нэрээ сонгох буюу сэдвээ сонгох дээр түрүүнд нь юу гэж ярьсан бэ гэдэг тэгэхээр яаж нэрээ сонгохгүй гэхээр таны одоо маш их хүсдэг, хүсэж мөрөөддөг зүйлдлэрээ нөгөөх нь болохоор таны одоо амьдралын хаан туршид хуримтлуулсан дадлаг, туршлага, тэ чадвараа энэ хоёр зүйлийг хослуулж яаж заавал тэр нэр чинь гарт контент чинь үр дүнтэй ажилт одоо амжилттай явагдах болно гэдгийг би бас урдныхаа хичээлээр тайлбарласан байгаа тийм ээ. За тэгээд нэмж хэлэхэд яах ёстой вэ гэхээр тухайн хоёр зүйл дээр тулгуурлаад та өнөөдөр явсан ч гэсэн заавал төлөвлөгөө гаргах ёстой гэдгийг би өнөөдрийнхээ хичээл дээр зааж байгаа. Хэрвээ та төлөвлөөд үүнийхээ дагуу контентоо бүтээхдээ цаг гаргаад тууштай байх хэрэгтэй л гэж хэлсэн. Яг гэвэл тантай адилхан санаатай, тантай адилхан нэртэй ийм түн бум видео контент бүтээгчд байгаа. Та түүнээс юугаараа ялгарх уу гэхээр та зогсолтгүй л үргэлжлэх ёстой гэдгээрэл ялгаатай. Тэгэхээр ямар ч зүйлд тууштай ингээд зогсолтгүй ингээд хөдөлмөрлж байгаа хүмүүс заавал үр дүнгээ хүртдэг. Ягаад гэвэл тэд маш их туршлага хуримтлуулдаг. Тэгээд алдаа оноогоо цэгцэлж чаддаг. Тэгээд түн дээрээ тулгуурлаад хит имийн ингээд явхаас илүү үр дүн нь аль нь юм бэ? Би аль үр дүн рүү чиглэх юм бэ? Чухал зүйл нь юу юм бэ гэдэг дээр тооцолж ингээд контентоо бүтээдэг гэсэн үг ахна шүү дээ. За тэгэхээр хамгийн чухал зүйл маань юу вэ гэхээр цохолоо бичих. Энэ цохолоо яг үхээр скрипт бичих ингээд аргачлалтан гэдэг би танарт өнөөдөр зааж өглөө те. За тэгэд энэ зүйлээр хийх хэрэгтэй байгаамаа. За тэгэхээр ваа баярлаа. Аюугаа хэрэгтэй байсан юм аа гинэ. За хэрэгтэй мэдээлэл өгч чадж байгаа да баяртай байна. За ингээд хэдүүлээ одоо мэдээж хэрэг дараагийнхаа сэдв рүү оръё. За тэгэхээр дараагийнхаа сэдв маань болохоор юу байх вэ гэхээр та одоо танд юм мөр үнэхээр юм зурагчин мөрөгчин байх бол шаардлагагүй заа ёо бүр ингээд мундаг зурдаг тэгээ амар тийм ингээд юм байх ерөөсө шаардлагагүй. Зүгээр л та өөрийнхөө санаа бодол энэ өгүүлж байгаа зүйлүүдээ одоо ийм самбарын хэлбрээр эсвэл тэг юу гэдэг нь зурган хэлбрээр эсвэл цагаан маркерын самбар шилэн самбар янз бүрийн зүйлүүд дээр ингэж хийх хэрэгтэй. Энэ нь яг үг гэхээр таны төсөөлөх төлөвлөхөд маш их чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэгэхээр төсөөлөх төлөвлөх хоёр маань яг юунд хэрэгцээтэй юм бэ гэдэг дээр хэдүүлээ яриа л та. Тэгэхээр энэ нь болохоор таны алсын хараа болон нөгөө үр дүнд чинь маш чухал. Та яг үг гэхээр нүдэндээ маш тод тамруунаар төсөөлж одоо түүнийг гаргаж ирдэг гэсэн үг. Тэгэхээр хідүүлээ одоо энэ дилэгцэн дээр байгаа зүйлийг ажиглангаа хамтдаа яаж ингэж одоо тий өгүүлэлгийг ингэж тий одоо таниулах гэж байгаа юм уу, борлуулах гэж байгаа зүйлээ яаж юм өгүүлэмж болгож гоё гаргаж ирээ тий. Үүн нь ингэж хэрхэн шууд борлуулах гэж байгаа биш, харин бусдад таниулах зорилгоор ингэж бусдын хэрэгцээг шаардлагыг хангах зорилготойгоор явж хагаад эргэд борлуулагдах ёстой юм бэ гэдэг аргачлал шүү заа ёо. Тэгэхээр ингээд контент бүтээхээс өмнө та одоо эхний ээлжинд скриптээ бичсэн дараа нь зураглаж үзэж харах хэрэгтэй байна. За тэгэхээр зургийн эхний зүйлд нь болохоор юу байгаа вэ гэхээр за скэн гэж байна. За нөгөө бид нар нөгөө нэг юм кино ядэн шүү дээ. Дүбл нэг гэл ингээл дараал тэгэл ингээд дараагийн юун гараад ингээд сцен солигдно гэж байдаг. За яа тэрний дараагийн сцен солигдно гэсэн. За тэгэхээр энэ болохоор копини машиныг хэрхэн хэрэглэх вэ гэд те ийм нөгөө тайтлтай гарчигтай байх нь шүү дээ. Тэгээд энийг яах вэ гэхээр та ингээд зүгээр л гоо чиглүүлж өгж байгаа гэсэн үг. Өө ямар гоё юм бэ? Энийг ингээд хэрэгжих боломжтой юм биш үү? Энэ ч айгүй гоё амархан хэрэглэн тохирсон юм байна. Би энийг сонгоно гэдэг л зорилго руу чиглсэн байхна гэсэн. За тэгэхээр сцен нь болохоор юу гэж гарсан бэр интро нь болохоор танилцуулга дээр нь болохоор зүгээр асуултаар эхэлсэн байна тий. Question гэж эхэлсэн байна. Coffee гэдэг. Тэгээд үйлдэл нь болохоор юу байсан бэ гэхээр тэ нөх хоёр хүн нэг нь болохоор одоо асуусан байна тийм ээ. Танд одоо таны офис зэн тэ кофе хэрэгтэй юу? Одоо кофений машин хэрэгтэй юу гэж асуухад нь асуугаад явахад нь дараагийнх нь нөгөө хүн нь мэдээч хэрэг гэд тэ энд хариулж штэ. Would you like in coffee гэхээр танд одоо кофе та кофе дуртай юу гэсэн чинь нөгөөх нь болохоор тийм ээ
гэд одоо ингээ хариулж байгаа энэ хэсэг байгаа. За тэгэд энийг хэн зөвхөн зургийн хэлбрээр яаж харуулсан бэ гэдэг те. За төгөнгөт л энэ манер ингээ одоо манер гээ кино одоо кино зохиол хийх гэж байгаа юм шиг альц ш. Тухайн хүн мэн болохоор яг үхэр копиныхаа машиныг сурталчлахтаа ихтэй асуултаас эхлэн гэж тооцоолоод тэгэд им хоёр хүн асуулт хариултаас эхэлсэн байна. За дараагийнхт нь болохоор сцен нь болохоор ингээд аяг харагдана гэж байна. Ингээд аяг get mark гэдэг аягыг авах үйлдэл ингээд харагдаад тэгээд бас нөгөө юу яаж ийн гэсэн үг. А бас асуултанд нь болохоор юу гэж ийн гэхээр та одоо энэ labeled mood атин та энэ зүйл дээр одоо нэг ай кофег ингээд те ер нь яаж хэрэглэх үү ямар одоо тэр дуртай юу гэд ингээд явж хагаад дараагийн сцен дээр нь болохоор шууд кофений зураг харагдаж байна одоо нөгөө юуны зураг үрлэн кофений зураг харагдаж байна те тэгэхээр нөгөө нэг юм бид нар иймэрхүү зургийг ингээд нөгөө амар зурагт зураг мундаг зураг зурдаг хүн шиг хийх албагүй шүү. Та нар тэрэн дээр бити ингээд амар ач холбогдол үгээр зүгээр дүрслэлэл харуулна. За тэгэхээр дараагийнхын хэлбэр дээр болохоор нөгөөг чинь ингээд кофений үрлэн кофений ингээд юг харуулнаа гэд сцен солигдоход үрлэн кофений зураг харагданаа гэд ингээд дотроо төсөөлсөн мэн те. Эхнийхт нь хоёр хүн асуулт хариулт дээр явж ясна. Дараагийнх нь кофений аягын дээр анхаарлыг хандуулаад дараагийнх дээр нь болохоор кофе үрлэн кофений хэсгийг харагдуулж байна. За тэгэнгүүт дараагийн сцен дээр нь болохоор кофений машиныг харуулнаа гэж тооцоолсон байгаа. Кофений машиныг харуулна гэж тооцоолоод а тэгэнгүүтлээ дараагийн сцен дээр нь болохоор кофений аягыг харуулад дараа нь кофений машиныг харуулад дараа нь кофений товчийг нь хэрхэн одоо энэ товчин дээр нь дарахаар кофе гарч ирэх вэ гэдэг үйлдэлийг харуулж байгаа гэсэн. За ер нь бол а юугаар ярих юм бол хар ухаанаар ярих юм бол төрөний нөгөө үлгэрч нь л а ингээд жижигхэн хөрхөн товчлсон хэлбрээр явж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг таны ингээд өгүүлэх гээд байгаа зүйл чинь ингээд бүхэл бүтэн томд олон текстээр юм уу бүхэл бүтэн ингээд одоо юу гэдэг хідэн цаг кино их гэж байгаа юм шиг тийм хэмжээний контент бүтээхгүй ах юм штэ. Тэгэхээр та тэр контентоо эхлээд яаж жижигхэн хэмжээ дискрипт болгож ингээд хуваарлаад тэгээд дараагаар нь яаж тухайн контентоо одоо дүрслэл болгоод видео бүтээхэд нүүт мань яаж харагдах юм гэдгийг дүрсчүүлж гаргаж ирнэ гэсэн үг. За ингээд гаргаад ирчих юм бол за тэгэл таны контенти чинь одоо тал ажил нь би одоо би олчиж байгаа гэсэн үг аахгүй юу. За манайханд сургалтын талаар гоё ойлгогдож байгаа зүйл, ойлгогдохгүй байгаа зүйл юу вэ? Санаа зовлтгүй гоё хоорондоо харилцаад явна. За тэр лайв гэдгийн хамгийн гол давуу тал нь юу вэ гэхээр та энэ лайвын цагаар хүссэн зүйлээ асуух боломжтой байгаа. А тэгэхээр бусад үед бол ихэвчлэн контентууд явж идэг те зурган контент, за видео контент, за тэгээ дээрэс нь та бүгдийг гоё идэвхжүүлэх, хөгжилтэй байлгах гэж зорилготой контент гэдэг ингээд маш олон зүйлүүд явж идэг. А гисэн хэдий ч яг та тухайн үедээ шаардлагатай зүйлд нь юм асууж чадахгүй, ингээд заа нэг тэгэндээ энийг нь яах юм болоо би нэг асуундаа гэж бодоод ингээд өнгөрцөн байдаг. Лайвар өдөр болгон 22 цагаас орж байгаа лайвар та дуртай зүйлээ бол асууж агараа. За ингээд дараагийн зүйл рүүгээ оръё хэдүүлээ. За одоо хэдүүлээ бас нэг чухал юм ийм үзнэ. За дахиад одоо нөгөө контент бүтээхэд зураг авалтын одоо хуваариудыг маш сайн төлөвлөж сурах хэрэгтэй. За эхний удаад нь бид нар он сар за тэгээ тухайн одоо контентыг хідэн удаа давтаж хийхийн өдөрт хідэн удаа хийхийн өдрийн айл аль цагуудаар би үүнийг ингэж гаргаж ирэх юм. Ямар сэдвүүдийг барьж авах юм? За тэгээд хаана одоо ямар байршил би тухайн контентыг бүтээхий? Гадаа юм уу, офис юм уу, тэ? Хаана тухайн контентыг бүтээхий гэдэг зүйлээ гаргаж ирнэ. За тэгэхээр бүх зүйл одоо жигд явахын тулд л гэж байгаа шүү дээ. Ягагт таны ингэж хийж байгаа зүйлээ нэгэн цаг зарцуулаад хийж байгаа зүйлээ ингэж үрд үнгүү хийдэмээ баахан зүйл хүчээр зарцуулахгүй тулд танд хамгийн их хялбар бөгөөд хамгийн одоо үрд үнтэй системтэй энэ аргачлалыг зааж өгч байгаа. За тэгэхэд ер нь бол ямар ч одоо
бэлтгэсэн одоо янзын бэлтгэсэн ингээд одоо зүйлүүд те зураг авалтын одоо өдрүүдийг урдчлан таамаглахад үнэхээр хэцүү. Одоо яг ямар байхыг хэн ч мэдэхгүй. Тэгээ зураг авалтын хуваар бичлэгээ одоо яаж хийх үү гэдгээ та тэгтээ заавал төлөвлөсөн байхад дараагар нь яах вэ гэхээр түүнийг засаж залруулаад юм уу тухайн хугацаанд одоо өдрийн хоолны цагаар ингээд хийх гэж байтал те гинтийн гадаа зураг авалттай байлаа гэж бодоод гинтийн бороо орох юм бол те цаг агаар дандаа үнэн байдгүй шүү дээ. Цаг тэгэх юм бол яг тухайн үед нь та одоо дараагийн вариантыг бэлдсэн байх те зураг авалт гадаа хийгдэх байсан бол бороотой тул боломжгүй байгаад бол зон тогтоо хийх ахисгүй бол юу гэдэг офисын одоо тэр өрөөг ашиглан тэр өрөөг сул байлгаж ягараач гэдэг юм уу те иймэрхүү зүйлүүдийг ингээд бэлддэг. Хэрвээ та ямар нэгэн төлөвлөгөөгүй байх юм бол те зураг авалт болон одоо цаг агаарын байдал цаг хугацаа чинь төлөвлөгөөгүй байх юм бол та үргэлжийн мөнх ингээд нэг зүйл дээр маш их цагийг зарцуутна. Одоо юу хийх үү, одоо ямар санаа гарах уу, одоо юуны тухай хийх үү, хитэн сайт хийх үү, хин хийх үү гэл ингээд ийм зүйл үргэлжлэсээр байх болно. Тийм учраас миний энэ хийж байгаа зүйлийг та заавал хийхээ бүү мартаарай. За тэгээд таны зураг авалтын одоо он сар өдөр цаг хугацаа заавал байх ёстой тий. За тэгээд дээрэс нь болохоор байршуулах, зураг авалт хийх цаг агаар, тээврийн мэдээлэл тий. Одоо юу гэдгийм бүх зүйл төлөвсний дагуу болон ч гэж юу ахав л дээ. Тэгтэл та ямар ч байсан төлөвлөсөн байж байхад бол дараа нь эднэрийг нэмж хасаад ингээд янзлах зүйлүүд маш гоё амархан бай. Амархан байдгий шүү. За, за тэгэхээр хэдүүлээ. Одоо чухал хэсэг рүү оръё. За, одоо хэдүүлээгийн чухал хэсэг болохоор юу вэ гэхээр заавалчгүй хийх ёстой зүйлүүд юм аа эднэр мэн болохоо. За тэгэхээр энэ бид нар үнэхээр ингээд эрэл хайгуул хийгээд те маш гоё юм тэмүүлэлтэй бас ажиллах хэрэгтэй нэгэнт ингээд цаг хугацаагаа гаргаж зориулж байгаа учраас те. За тэгэхээр зураг авахар төлөвлөж буй газраа очиж үзэх нь одоо маш чухал байдаг. Нэгэнт ингээд за яг та санааныхаа ингээд төсөөллөөр ингээд те за би одоо сквадрын талба дээр одоо тэдэн цагаас тим юм хийнэ гэж төлөвлөсөн байлаа гэж бодъё л та. А гэтэл та тухайн өдөр яг тэр цагууд дээр юм чөлөөтэй байна уу юу вэ нү гэдгийг бас мэдрээд тэгээд тэр байгаа газраа юу ба хийх газраа бас юу очиж үзэх маш чухал байдаг. Тэгээд зураг авалтын өдрүүдэд тулгарч болох бэрхшээлүүдийг ингээд урьдчилж тооцоолоод одоо үргэлж ингээд тэр дараагийнх нь гарах одоо энэ болохгүй бол энийг ингэж хийнэ гэдэг тэр шин санаанууд чинь үргэлж давхар байж явах хэрэгтэй гэсэн. За тэгээд яг үг гэхээр үүнийгэ тэмдэглээд зураг авалтын өдөр таагүй нөхцөл байдалтай яг үг гэхээр орхоос урьдчилан сэргийлэх зүйлүүдийг ингээд бэлтэн гэсэн. За тэгэхээр энэ зүйлүүдд болохоор би та нартай юу тайлбарлах гэж байна гэхээр ийм гурван ийм зүйлийг бас хэлье гэж бодсон. За тэгэхээр нэг нь болохоор гэрэл, хоёр нь болохоор одоо тэ саад бэрхшээл болцохгүй хүрээ байна. За дараагийнх нь болохоор мэдээж хэрэг саад бэрхшээл байгаа тий. За тэгэхээр энэ дээр хэдүүлээ ярилцсан. За гэрлийн хувьд хэрэг та яг зураг авалтаа байгалийн гэрэлд одоо авнаа гэд тэ байгалийн гэрэл одоо зураг авахаар үнхээр гоё харагддаг тэ би зурга ингэж авах юм байна гэж тооцоолоод байгалийн гэрэлд ингээд тааруулаад цаг агаар цаг хугацаагаа тохируулсан бол тэ энэ болохоор та зураг авалт хийх шаардлагатай гэрлийг маш сайн гоё тооцоолсон гэсэн. За тэгээ мөн өдрийн цагаар гэрэл хамгийн сайн хамгийн муу байх цагийг анхаарч үзэх хэрэгтэй. А тэр өдөрт одоо цаг агаар ямар байгаагаас шалтгаалаад тэр гэрэл одоо яаж тусгүйгүй юу те өдөр нь байх нь зүгээр байноу оройны одоо зураг авалтын дээр анхаарлаа хандуулах уу гэдэг юм уу тэр зүйлийг маш сайн төлөвлөх хэрэгтэй шүү. Ингээд төлөвснөөхөн дараа би танарт юу гэж хэлээд ангер төлөвлөсөн байж байхад дараа нь засварлах боломжтой. Төлөвлөөгүй ээж явах юм бол хэцүү шүү те. За тэгэхээр дараагийн болцохгүй үрэг нь хэдүүл ярилцъя. За тэгэхээр амралт зугаалгын одоо үеэр хийх хамгийн чухал зүйлсээ нэг юм болох бол те.
бид нар одоо фрейм олох явдал байдаг шүү дээ, тэ танд одоо видеог одоо илүү сайн дүрстлэх боломжийг олохоос гадна зураг авахын тулд одоо нэмэлт тоног төхөөрөмж хэрэгсэл хэрэгтэй эсхийг одоо олж мэдэх шаардлагатай гэсэн үг. За мэдээч хэрэг гэрлийн хүрээнд болохоор ямар гэрэл байвал зүгээр юм тэ, тэр гэрэл нь одоо хэрвээ агаар салхинд хийх гэж байгаа бол байгалийн гэрлийг ашиглана. Байгалийн гэрэл байхгүй үед би ямар гэрэл ашиглах вэ? За аль талаас нь, нарны аль талд нь зогсох юм? Зүүн талд нь юм уу, баруун талд нь юм уу, уур талд нь юм уу, хой талд нь юм уу, тэ? Гэрэл тусгаар яаж харагдах уу гэдэг тэр сценүүдийг маш сайн болоод нэмэлт гэрэл байршуулах шаардлагатай бол нэмэлт гэрлүүдийг авна. За мөн дээрэс нь та чихэвч, гэрэл, микрофон. За тэгээд энэ зүйлүүдийг бол ашиглана. За тэгээд эхний удаад бол та хамгийн одоо өөрийнхөө боломжинд тулгуурлаад тэгээ тайп оролттоо, за таны одоо ямар төхөөрөмжин дээр суурдаж хийх гэж байгаасаа залгаалдаад одоо үнтэйгээсээ хямдханаасаа үнтэйг хүртэлгээд олон сонголтууд байдаг. Гэхдээ та одоо анх удаага хийж үзээд тэ ингэж байгаа бол нэг их мөнгө зарах хэрэггүй, боломжийн хөрх өөрхөн зүйлүүд байдаг. Түүнийг би бас та нарт дараа дараагийнхаа хичээлүүдээр оруулах бөгөөд за зарим үед хичээлийн цаг дээр багтахгүй тохиолдолд бид нар яах вэ гэхээр курс групцэг имэн болон групцэг имэн вебсайтууд дээр байршил блог хэлбэрээр байршуулж өгөх боломжтой байгаа. За тэгээд видео контент бүтээхийн тулд та яах вэ гэхээр эхлээд үлгэр буюу зохиолоо бичээд зохиол бичсэн зохиолоо та скрипт хийгээд те системчлэх хэрэгтэй. За тэгхийн тулд та хідэн алхамтай байх юм, хідэн үйлдэлтэй байх юм те, эднэрийн бүгдийн төлөвлөлөд хаана зураг авалт явуулах юм те, яаж одоо зурга хийх юм гэдэг зүйлүүдэд бүгднгийн сайхан тооцоолоод одоо болох газраа хүртэл тооцоолж чинь тэгснийхэн дараагаар яах вэ гэхээр та бүхэн контент одоо нүдэндээ төсөөлөөд түүнийгэ зургаар ингээ гаргаж ирнэ. Айл ал сцен ингээл солигдоход юу гарч ирэх вэ гэдгийг тооцоолно гэсэн үг. За түрүүнд нь би жишээ авсан. Аваад тэр кофений машины тухай жишээ авч аруулсан бол хэдүүлээ саяны тэр нөгөө гоо сайхны одоо бүтээгдэхүүний тухай ярьж исэн шүү дээ. Тэрэн дээр үргэлжлүүлээд явъя. За тэгэхээр би сцен ингээл эхлэхэд ингээд маш гоё ингээл те одоо цав цагаан өнгийн цэцэг гэж юм уу тухайн бүтээгдэхүүнд ингээд орсон орц найрлагуудын ингээл те ингээл гоё нэг нэгээр нь ингээл гоё ингээл ягаад нэг л гоё цав цагаан л юм үзүүлэх гэж байгаа юм байна да гэдэг тийм юу ихний сцен дээр ингэж харуулад тэн дээр ямар нэгэн үг өгүүлбэр бичгүүгээр тэгээд дараагийн сцен солигдоход яах вэ гэхээр сцен солигдоход нэг гоё өгүүлбэр байдаг ч юм уу те. Зум болохоор та борлоод л байна уу гэдэг ч юм уу те, юу гэдгийг те. Да яг иймэрхүү ч юм ингээд нэг юм би нэрээ борлоод байгаа штэ, энэ бас цайруулах юм яах гэж байгаа юм болов гэ те, сонирхож үзгэр ч юм уу. Ингээд дараагийн сцен солигдоход таны энэ цохиолын одоо гаргасан контент чи өгүүлэмж нь ямар байх юм бол гэдгийг ингээд тооцоолоод за ингээ иймэрхүү маягаар ингээ хийц сурах нь байна тий. За тэгээ гэрэл яаж тохиргоотой байх юм, ямар саад бэрхшээлүүд учирч болзошгүй, энэ түүнийг хэрхэн зохицуулах хэвээр юм гэдгийг бас та яах вэ гэхээр төлөвлөсөн байх юм бол энэ шийдэх боломжтой. Зүгээр жишээ хэдүүлээ яриа л да. За интернетийн сүлжээ тасалдаж магадгүй гэд зар тавьсан байлаа гэж байх юм бол та яг тэр үед ямар хийчихсэн бол яаж интернетийг зохицуулах хэрэгтэй вэ гэдгээ шийдэх нь вэ. За ингээд мөн дээрэс нь тантай хамт ингээд оролцож исэн хүн чинь цуг ингээд гоё контентэнд оролцож исэн хүн чинь өвдөд юм уу, ирч чадахгүй болонгууд л дараагийн үйлдэл нь юу байх юм ч гэдэг. Энэ зүйлийг хэлж байгаа. Энэ зүйлүүдийг тооцоолж сурах хэрэгтэй. Тэгэхгүй тгээгүүгээсээ болоод яадаг вэ гэхээр стресстэж эхэлнэ. Контент бүтээн гэдэг чинь болоод бас тийм юу гэдэг юм зүгээр л би контент бүтээлээ гэж контент бүтээдэг юм биш байх нэ штэ. Ягаад гэхээр яг бүтээж болно. Гэхдээ гол нь үр дүн нь чамд хэрхэн яаж нөлөөлөх юм. Чиний нөгөө алсын хараа чи юу юм? Тэрнтэй яаж хүрэх гэж байгаа гол зорилго чинь юу, ямар замаар явах юм бэ гэдэг зүйлүүдийг гаргаж ирж байгаа гэсэн үг ахна шүү дээ. За ингээд та бүхэндээ сонирхолтой бас одоо яг энэ оруулсан лайвын дээр капшн хэсэгт би
таван чухал зүйлийг оруулсан байгаа. Тэгээд тэр таван чухал зүйлийнхээ бас виж хэлбэрээр нь бас оруулсан. За тэгээд үүн дээр нь болохоор юу гэхээр контентийг эвлүүлж эдитлэх хамгийн чухал хэрэгцээ байгаа даа. За тэгэхээр би та нарт маань болохоор энийг одоо заавчгүй хэлэхгүй гэж болохгүй зүйл энийг. За тэгэхээр нөгөө нэмэлт дээр одоо инфографикуд оруулж ирдэг шүү дээ. Тэ таны ярьж байгаа зүйл дээр яг тухайн өнгийн маскыг хэрглэж байгаа хүний одоо нэг эмхтэй ингээд гараад та урд нь ярьж явах шаардлагатай болох юм бол тухайн бичлэгийг видеон дундуур оруулж ирээд. За тэгээд эсвэл яг таны хэрэгтэй слайд юм уу эсвэл яг тийм гоё цэцэгний ч юм уу маскны зураг оруулж ирэх юм бол таны ярьж байгаа дундуур чинь араас чинь зэр маскны зураг гарч ирэх юм уу те энэ үйлдэлүүдийг хийх юм бол видеого ивлүүлээд эдитлэн гэсэн үг баггүй юу. За ингээд энийг ингээ хийх юм бол та ай хэрэгтэй. За тэгээд гоё зурагнууд хэрэгтэй, нэмэлт видеонууд хэрэгтэй. Таны авсан зураг дүрснээс чинь гадна гэсэн үг байх нь шүү дээ. За гэтэл энэ дээр ийм асуудлууд тулгардаг. Та зохиогчийн эрхтэй, лицензтэй зураг айнууд маш их байдаг. Одоо сүүлийн үеийн одоо сошиал дээр алгоритм болвол маш сайн ажиллаж байгаа ш тэрэн дээр та одоо хин нэгэн хүний одоо лицензтэй альбы ёсны ай зураг видеоид нарыг ингээд аваад оруулах юм бол шууд таны контентууд чинь блоклогдож эхэлнэ. За тэгээ таны хийсэн хүч хөдөлмөр чинь үн зөнгөө олж эхэлнэ. За тэгээ тань дээр маш их хэмжээний төлбөр гарч ирдэг. Та одоо тим юмнуудаас ингэж ингэсэн байна. Таны энэ ажиллаж байгаа тим групп тэр сошиал чинь аккаунтыг устгалаа шүү. Хаалаа шүү гэхэл иймэрхүү зүйл гарч ирдэг байхгүй юу? Тэгэхээр би та нартай ингээд бас сонирхолч хэлэхэд одоо энэ видеогээд видео контент засварлах, видео контент бүтээх платформыг бас танилцуулъя. За тэгэхээр энэ платформд маань болохоор 170 сая долларын юу авсан байгаа. Одоо ийм альбы ёсны лицензтэй зураг, видео айнуудыг авсан эрхтэй гэсэн үг. Йоо, тэр зураг ай маяг нар сонголтоор нь штэ. Тэр сошиал гэл бичээл одоо улаан өнгөтэй байх юм уу, цэнкэр өнгөтэй байх юм уу, та яг ямар элемент хайж байгаа, ямар дүрс хайж байгаа, тэрийг оруулахад л шууд ар араасаа гарч ирдэг те. Тэрийг ингээ ашиглахад ёо, ямар ч одоо танаас төлбөр шаардахгүй гэж боддоо. Тэгэхгүй болохоор ингээ төлбөргүй хямдхан одоо фри хувилбарууд бол энэ тэтгэв байдаг. Тэр бол таны одоо сайн контент бүтээхэд алгоритмд одоо нийцэдгүй гэсэн үг. Та тэрний зориг нь айгүй чухал гэдэг байхгүй юу? Зориг чинь юу юм бэ гэдэг нь. Та яах вэ? Олон дагагчтай болох гэдэг юм уу? За та брэндээ таниулах гэдэг юм уу? Өөрийнхөө одоо би брэндийг таниулах гэдэг юм уу? Эсвэл бизнесээ таниулах гэдэг юм уу? Борлуулалт хийх гэдэг юм уу гэдэг. Энэ контент бүтээх чинь арга хэлбэрүүд чинь өөрөө ингээд зоригнд нь өөр өйдөг байхгүй юу? Тэгэхээр таны тэр хийж байгаа видеонууд чинь тэ таниулах видео юм уу, эрэмблэх видео юм уу, сургалтынх юм уу гэе юу, ямар видео байх вэ, ирч хүчтэй видео байх юм уу, зөөлд намуухан дуудаа аяттай өнг аястай видео байх юм уу гэдгээс шалтгаалаад энэ нөгөө контент бүтээж байгаа видео платформуд дээр хэрглэж байгаа жижиг жижиг элементүүд мэн болохоор маш чухал үүрэг гүйцэтгдэг гэсэн үг. Одоо хамгийн одоо сонирхолтой зүйл нь бас юу вэ гэхээр таныг ярьж байгаа чин таны видеон дээр одоо тий сабтайтл буюу ингээд яг яриануд чи өвгөн хэлбрээрээ ингээд орж явах та чухал үүрэг буюу та түүнийг бас чухалчилж харах хэрэгтэй. Учир нь гэвэл алгоритм өөрөө одоо контент бүтээхэд чинь тийм сабтайтлтай контентуудыг видеонуудыг илүү дээгүүр шиддэг гэсэн. Фа энэ платформных нь хэмжээ нь яг тохирсон байна. За энэ дээр ямар ч одоо лицензтэй юм ороогүй байна. Фа энэ дээр гоё сабтайтл оруулаад төгсөн байна. Ха интрогийн танилцуулга гоё нэг өнгөөр гоё явсан байна гэл те. За энэ бүх алгоритм гэдэг зүйл нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр сошиал орчинд та одоо Facebook дээр юм уу, Instagram дээр юм уу, YouTube дээр юм уу, Google дээр юм уу, Pinterest дээр юм уу, LinkedIn дээр юм уу те хаана байршуулж байгаас шалтгаалаад энэ тухайн хийж байгаа видеонуудын чинь одоо форматууд гэдэг нь хэмжээсүүд нь хүртэл янз бүр байдаг. За энэ болгоно тухайн одоо видео засварлагч төр одоо манай энэ видео засварлагч төр бэж идэг. Та хевчээ видео хийх юм бол та YouTube болон тэ Facebook за web гэдэг дэр ингээ хийх боломжтой. За та ингээ дөрвөлжин видео хийх юм бол
Facebook болон Instagram дээр те нёгийг харьцах нэгтэй юм бас зөвшөөрөгдөж байна. Босоо видео хийх юм бол те 9-ыг үржих 16 харьц 16 нь болохоор story одоо reel хийхэд зориулагдсан байна те. За тэр ингээд таны хийж байгаа зүйлүүдийн форматууд нь энэ видео дотор яг ингээд гоё ингээд байж идэг. Та үүнээ санаа зовх зүйлгүйгээр өө би YouTube-ийн видео хийх гэж байгаа юм чи аль форматын сонгохынгүй тоо давчлуур дээр дарлаа видеоныхоо форматыг сонгочихно. За тэгээд хамгийн гол сонирхолтой юм нь болохоор юу вэ гэхээр видеог ингээд хийхин тулд маш олон элементүүдийг хайгаад за тэгээд дээрэс нь ингээд анхан ингээд те мэрэгжлийн бус ингээд тохиолдолд ингээд хүнээр хийлгүүлэх гээд ингээд бас ингээд яана би чадахгүй болов яана ингээд нэг хүнээр хийлгүүлчтийм үү гэл ингээд те дахиад ингээд мөнгө гарцдаг ажил ингээд болоод байна шүү дээ. А гэтэл энэ видео дотор бэлэн темплейтүүд байдаг. За темплейтүүд гэдэг нь загварууд гэдэг байхгүй юу? Өнгө дүрс химжээ за тэгээд ингээ орж ирж байгаа жижиг элементүүд нь яаж өнкөрж орж ирээл хаашаа гараад ингээл те нэг дүрсний янгууд араас нь ингээд гоё слайд нь зураг орж ирээ. За тэрэн дээр нь ямар дуу байршуулах ингээд бүр бэлэн темплейтүүд байдаг. Та бол тэрэн дээр нь штэ те хүснээ хийн. Та өөрийнхөө бичлэгийг оруулаад зургийг оруулаад одоо үгнүүдийн монгол болгоод текстүүдийн солиол тэгэл экспорт хийгээл таны видео бэлэн болоод байна гэсэн. Ингээд та яах вэ гэхээр баг багаар видео хийж сурна. Энэ бол маш чухал. За тэгээд одоо ер нь дижитал маркетинг гэхээс илүү сошиал бизнесүүдийн хамгийн их одоо үр өгөөж өгж байгаа зүйл нь болохоор видео маркетинг, видео контентууд. Та бол тэнийг үздэг. Өдөржин хүний хийсэн контентуудыг үзэж суугаа болоод одоо өөрийнхөө контентийг бүтээх цаг боллоо. За ингээд өнөөдрийн сургалтанд надтай хамт байсан та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Ингээд дараагийн 2 удаагийн хичээл орно. Хідэн удаа хичээл орох вэ? Баярлалаа, гоё мэдээлэл байна гэдэг. За манайхан гоё хичээл минь та бүхэнд минь таалагдсан болвол урмын үгээ харамгүй хайрлаараа. Бусдад одоо ингээд те та бүхэнд ингээд хичээлүүдийг ингээд хийх гэж бас те ингээд бид нар маш олон гоё гоё зүйлүүдийг судлаад тэгээд та бүхэндээ ингээд хэрэгтэй байх үднээс хичээлүүдээ бэлддэг. За тэгээд үн төлбөргүй сургалт маань болохоор 4 удаа орно. 4 удаа ороод дуусны дараагаар та төлбөртэй сургалтууд нь хамрагдаж болно. Яагад гэвэл та угаасаа хаштал контент бүтээн. За ямар нэгэн зүйл хийнэ гэж бодж байгаа бол та манай идэв групп багийнхантай хамт заавал байх шаардлагатай. За тэгэхээр энэ нь юу вэ гэхээр бид нар та бүхэндээ зогсолтгүйгээр те 12 сар хүртэл зогсолтгүйгээр чадах хэмжээндээ хамгийн сайн сургалтуудыг гадуур байгаа ингээд төлбөртэй сургалтуудыг та бүхэндээ төлбөргүй олгож байгаа. Энэ болохоор хамгийн том давуу тал. За мөн дээрэс нь болохоор яах вэ гэхээр манайх чинь дижитал маркетинг, за мөн дээрэс нь дижитал брендинг үүсгэн, мөн дээрэс нь дижитал платформ дээр ингээд энэ гурван зүйл дээр суурилсан идэв групп одоо сургалтын баг. За тэгээ мөн дээрэс нь манайх чинь бас академи сургалтыг үүсгдэг те. Тэгэхээр та бүхэн анг хамт олон байгуулгаараа бас ийм сургалтуудыг авах боломжтой. Тухайн платформуудыг ингээд худалдаж аваад тухайн платформудаас заалгах те. Багш нар бол одоо маш их сургалтуудыг ингээд хийж байгаа. Тэгээ дээрэс нь одоо борлуулалтын сувагт ажиллаж байгаа одоо лидерүүд байж гэн те. За Remax байж гэн, өөр одоо юу гэдгийг те. MWay байж гэн. За тэгээд за ингээд ерөнхийдөө бол иймэрхүү гоё гоё юм газруудад ажиллаж байгаа хүмүүс гэсэн өөрийн гэсэн видеого бүтээгээд өөрийн гэсэн контентоо үйлдвэрлээд өөрийн гэсэн брендингээ үйлдвэрлээд энэ бүх зүйлүүдийг хийх боломжтой сургалтуудыг бол бид нар өдөр болгон өгж байгаа. А хамгийн гол нь юу гэхээр та цаг хугацаа алдаж те ингээд одоо юу гэдэг цаг хугацаагаа алдаж мөнгөө үдими ингэж үрхих оронд хэрэгтэй платформо худалдаж аваа сургалтуудаа өнгөө суусна илүү боломжтой. А би бол сургалтуудаас гадна та бүхэндээ бас юу гэлүүх олгодог гэхээр дандаа боломжийг ингээ тайлбарладаг те боломжгүй зүйл гэж байдгүй маа. За ингээд бүр амар их ингэж те альва нэг зүйлд ингээд бүр ингээд цаг хүч хөрөнгө ингэж хайхаасаа илүүтэй та цагаа зарцуулаад харин сургалтаа төлбөргүй аваад дээрэс нь платформудаа худалдаад аваад харин ингээд үн төлбөргүй ашиглаад явах нь ингээд танд илүү их боломж явах болно. Тэгээд комментиг унши.
танхимын сургалт байдгүй гэж энэ танхимын сургалтыг бий болгоноо. Тэгээд одоохондоо бол бид нар онлайн сургалтуудаа үүсгээд хичээлүүдээ бол бэлдээд явж байгаа. Тэгээд танхимын сургалтыг зарлахаар нь орж ирээд танхимын сургалтандаа суугаараа. Хамтдаа байж их зүйлийг сурахыг хүсэж байна гинэ. Тэглгүй яах вэ? Үргэлж бидэнтэй хамт байгаад олон зүйлийг сураараа. Та бүхэн бас нэг дуулахад хэрвээ та одоо пэйж олон групп дундаас ингээд хичээлээ хайгаад ингээд хэцүү байдаг бол курс зэг групп зэг имэн гэсэн сайтаас сургалтуудаа эмгэцгэцтэй үзэх боломжтой. Платформ гэдгийг тайлбарлаад өгөрөө. За платформ гэдэг нь болохоор энэ миний хэлж байгаа зүйл нь болохоор юу вэ гэхээр видео бүтээгч платформ вебсайтн дээр тулгуурсан те ин видео гэж платформ байдгийг би бол өнөөдрийнхөө сургалтын дээр та бүхэндээ ин видео гэдэг платформыг танилцуулаад байгаа. Та энэ ин видео гэдэг платформыг худалдаж авснараа насан туршдаа сар болгон мөнгө төлөхгүй гэсэн үг. А миний одоо урдны ингээ хэрэгжилжсэн зүйлүүд төр би та бүхэндээ ингээ хэлэхэд бид нар ямар ч зүйлийг ингээ хийсэн тухайн зүйлээ ингээ сар болгон төлбөр төлдөг. Та таанава хэрэгэлдэг бол те сар болгон дээл 40 мянга 50 мянгыг гээл ингээ төлөөл те. За тэгэл өөр чи юу хэрэгэлдэг юм? А зуумын хэрэглүүд бас ингээл мөнгө төлнө. За тэгээ видео контент бүтээгчийг ингээл юм хэрэглэх гэхээр те маш ингээд бүр мэрэгчлийн ингээд ур чадвар шаарддаг те Flimoro юу иймэр гэдэг те тэдний заавал ингээд компьютер дээрээ суулгана. Суулгасныхаа дараагаар болохоор яадгүй гэхээр компьютерийн хүчин шатлал айгүй шаардна. Тэгээд дээрэс нь та анхны шатны одоо ингээд өөрөө контент бүтээгээд өөрийнхөө мэрэгжил бизнестэй ашиглах гад ингээд явж хахад ингээд эхлээд платформ юу сурна. Тэгээд дараагаар нь нөгөөх дээрээ видеого хийгээд тэгээ санаагаа олоод тэгээ элементүүд хайгаад тэгээ айн үнэтэй зураг нь үнэтэй жижиг элементүүдийн үнэтэй худалдаж аваад ингээд шал бүтэхгүй харин тэгснийхээ орнд энэ видео платформоо худалдаж авснараа надад ямар давуу тал үүссэн бэ гэхээр нэг л удаа контентийг ингээд би хүнээр хийлэхэд нэг одоо минутын 150 мянган төгрөгөөр ингээд видеого бүтээжсэн. Тэгээд би таашаа ингээд 7 хоногт хідэн видео бүтээхэд бүгдэнд нь мөнгө өгөх юм уу? Тэгээд надад энэ амар хайран харамсалтай санагдсан. Тэгээд би энэ видео платформыг сонгоод тэгээд энэ манай энэ эдүү групп багийнхын хүмүүсийн те ингээд ингэж хөөрх юм ингэж хөдөлмөрлөж хичээж байгаа цаг завыг нь бид нар ингээд дахин дахин мөнгөөр биш нэг л удаа худалдан авалт хийгээд тэр зүйлээ насан туршдаа дахин дахин мөнгө төлгөө хэрэглэх боломжтой зүйлүүдийг бид нар санал болгох хэрэгтэй юм байна. Бид нар адилхан л хүн, адилхан л бизнес хийж байгаа, адилхан л үр хүүхдийн төлөө явж байгаа те бүгд л адилхан хичээгээд явж байгаа. Тийм болохоор олох гэж л яг үнэндээ бүгдөөрөө л ингээд тодорхой хэмжээний зүйлүүдийг олж авахын төлөө л хичээгээд ингээд ажиллацгаадаг, амьдардаг. Тим юм чинь таны ингээд хийж бүтээх гэж зүйлдэ багхан ч гэсэн хувь нэмэр оруулах үднэс бид нар яг уу гэхээр платформудаа насан туршийн эрхтэйгээр нь борлуулдаг байгаа. За мөн дээрэс нь бас та нартай ингээд дуулахад хэрвээ та платформууд те борлуулалтын эрх аваад аплит код аваад бас борлуулах эрхтэй тэгэх юм бол танд бас ингээд те та жишээлбэл вебсайтын борлуулалт хийлээ гэж бодъё л да. Танилцуулгын вебсайтын борлуулалт хийгээд нэг найз чинь вебсайт хэрэгтэй байлаа гэж бодъё. Тэгхийн бол та вебсайтаа 5 сая төгрөгийн танилцуулгын видео сайтаа танилцуулснаар танд 500 мянган төгрөг нь орлого болж орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр бид манай эдүү групп бас эдүү групп орлого өгдөг боллоо. А тэгээ уран нь болохоор юу вэ гэхээр алив найзаа дансаа гэдэг. Тэгээд энэ нь болохоор юу вэ гэхээр дансаа өгөөч тэгээ чамд ингээд олсон орлого чинь яг одоо яг цагтаа шууд өгнө гэсэн уриатаар явдаг. Тэгэхээр манай бас эдүү групп багт та бүхэндээ өгөх маш олон гоё зүйлүүд байдаг. Үн төлбөргүй сургалтууд ээж юм. Насан туршдаа одоо хэрэглэхтэй ёо дахин дахин мөнгө төлгөө гоё одоо энэ програмууд байж гэн тэ платформыг програм гэдээ ойлгочихдоо програмууд гоё байж гэн. За мөн дээрэс нь яг уу гэхээр та өнөөдөр өөрийн брендингээ үүсгэх гэж байгаа бол манай багийнхан танд хувийн үйлчилгээ үзүүлэх боломжтой. Аль эсвэл та ингээд маркетингийнхан тий компанид өөрийнхөө бизнесийн компанид маркетингийн үйл ажиллагаагаа хийх гэж байгаа бол манай багийнхан бас танд туслахад бэлэн байгаа. Тэгэхээр манай баг бол та бүхэндээ насан туршдаа хамт байх хамгийн найдвартай хамгийн одоо үнэнч тий маш олон жил ингээд ийм гоё тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Онлайнаар явуулж байгаа сургалтын танхимын сургалтыг
удирдлагаа нэг удаа явуулдаг. Удирдлагаа нэг удаа явуулахад нь та тэрэнд намжаад суухыг бодорой. За тэгээд мөн дээрэс нь яг үхээр бид нар онлайнаар ингээд хөдөлмөрлөж болж байгаа юм чинь ингээд орлого олж болдог юм байна гэдгийг мэдсэн учраас одоо орлогоо хуваалцахаар шийдээд та бүхэндээгээд бас энэ боломжуудыг санал болгосон байгаа. Тэгэхээр хэрвээ бас ингээд манай багтаа ингээд тасралтгүй ингээд хамтдаа байгаад дараагийн үйл ажиллагаанд нэгтгэх хүсвэл та чатботын линкээр холбогдороо. За би комент хэсэгт нь эдүүгрөө төлбөргүй онлайн онлайн сургалтын чатботын линкийг үлдээн. За тэгэнгүүт та түүн рүү ороод хэрэгтэй зүйлээ мэдэж аваад сургалтандаа суух юм уу, платформоо худалдаж авах юм уу те ингэж авна. За ингээд дахиад нэг сануулж ирэхэд та энэ видео платформыг худалдаж авах гэж байгаа бол миний кодыг хийгээрэй. Та мөн дээрэс нь өөрийнхөө ч гэсэн кодыг хийх боломжтой дараагийн боломж байгаа шүү. За тэгэхээр миний код болохоор SD. Бичээд аваарай гэдэг. За би тэгэхээр комент хэсэгт үлдээн. SD2208802-7. Та хэрэв чатботын мэдээллээр бүглөөд одоо платформоо худалдан авах гэж байгаа бол танд угаасаа код асууна. Тэгэхээр та миний кодыг хийгээд платформоо насан туршийн хямдралт одоо үн төлбөгөөр насан туршийн эрэгтэй lifetime видео тоглоулагчийг худалдаж авахыг санал болгож байна. За ингээд өнөөдрийн сургалтанд байсан та бүхэндээ баярлалаа. Маргааш 22 цагаас зурган контентыг одоо гэж юу юм зурган контентыг хэрхэн бүтээх тухай бас сургалт байнагаа. Түүний дараагийн өдөр нь хоёрт өдөр видео контент бүтээх хичээлийн маань 3 дахь цуврал нь орох болно. За ингээд та бүхэнд одоо амралтын өдрөө цаг зааваад зарцуулаад надтай хамт байсанд маш их баярлалаа. Тэгээ сайхан амарцгаагаараа. За тэр энэ видео нь Монгол залуус хийсэн юм уу гинэ? А үгүй үгүй. Монгол залуус биш шүү. Энэ болохоор манай одоо идэв гөрөө нь албы осны борлуулах хэрэгтэй багхгүй юу? Тийм болохоор энэ видео гэдэг платформын тухай би та бүхэндээ бас жижигхэн юу яана. Танилцуулгыг энэ комент хэсэгт нь үлдээн. Тэгэхээр энэ болохоор зүгээр л борлуулах хэрэгтэй програм. Тэгээд дээрэс нь маш гоё олон төрлийн үйлдэлтэй ийм гоё програм байна. Тэгэхээр энийг яг сонирхоод үзэх боломжтой. Бас нэг юм хэлэхэд хэрвээ та яг одоо гадаадын сайт гадаадаас нь худалдаж авах юм бол шүү дээ, Америкаас нь худалдаж авах юм бол илүү өндөр төлбөр төлнө. Тэгээд дотор нь ингээд ордог зүйлүүд нь арай жоохон бага. Манайх болохоор альбан ёсны бүр тийм одоо платформ борлуулах хэрэгтэй. Тэгэхээр манад ингээд арай нөгөө арай жоохон хямдхан нэр тэгээд олон боломжууд тань байдаг. Яруусо энэ бол ялгаа байдаг. Та тийм болохоор анханасаа бүртгэлээ хийхдээ хэрвээ туршиж үзэж байгаа бол тестийн хаягаар туршиж үзээрэй. Тэгээд яг худалдаж авахдаа одоо монголч одоо манай идэв гүрвийн борлуулалтын хэсгээс авбал танд илүү ашигтай байх болно. Би бол үргэлж гой дандаа боломжуудыг хилдэг. Тэгээд эргэлж та нарт ашигтай бай одоо гой боломжуудын талаар нь тайлбарладаг. Би ч гэсэн өөрөө бас ингээд яавал илүү ашигтай юм те, яавал илүү боломжтой юм гэдэг зүйл дээр бас их ажилдаг. Тийм болохоор та бүхэн маань миний өнгөнд ороод тэгээд ингээ видео контентоо бүтээхийн тулд энэ олон зүйлүүдийг гоё энэ гоё програмаа ашиглаад явбал тань сургалтаа үн төлбөргүй авчин. Тэгээд програмаа худалдаж аваад тэгээд сайхан контентыг араас нь үйлдвэрлээд өөрийнхөө бизнесийг брэндээ бүтээгээрэй. Сошиал контент бүтээж байгаа бол видео маркетингийг хийхэд бүр мартаарай.